ковидын дараах аутизмын синдромын өвчлөл бол маш их нэмэгдэж байна гэдэг юм мэдээлэлд байна. За үүнтэй холбоотойгоор та бас шинэ мэдээлэл өргөхгүй юу? За дэлхийн эрүүл мэндийн байгууллага судалгаа ерөнхийдөө чиг гарчжээ. За энэ ковидын дараах пост вакцин синдром, пост ковид синдром гэдэг нь ялангуяа омикроны дараа хүүхдүүдийн өвчлөлт, хүүхдүүдийн зарим нь бол мартагчаасаа өвчин хүртэл одоо сэргээд 23 цаавар 3-аас 4 дахин ихсээд ингээ гараад ирсэн. Энэ бол одоо өөр хөврөл өөр дагуурл ижилхээсээр харахгүй болж байгаа юм байна. За сүүлийн үед бол хүүхдүүдийн өвчлөлийн талаар бол маш их ярьж байна. За илгэний гепатит гээл бахаа ярьсан, арсаар туурдаг, салам найлаач байж, коко, янз янзын мөгөнцөр энэ юмнуудын талаар их ярьсан. Одоо автизм, диатезийн талаар их ярьж байна. Тэгээ автизм би нэг товчхой хэлий зүгээр дэлгэрүүлж ялх цаг алгаа зөв гол нь диатезийг л ярих шаардлагатай болж байгаа. За автизм гэж ер нь юу юм бэ гэхээр автизм чинь генетик өвчин шүү дээ. Автизм чинь бол удамшлын өвчин биш. Генетикийн гене өөрчлөлттэй хөөгд гарч ийн л гэж ингэж ойлгож болно. За аномалч гэж амьдрал дээр ярьдаг аномал гэдэг юм зинцээ. Аномалтай хөөгдөд гардаг шүү дээ. Одоо хоруу гарам дутууч гэдэг нь хоёр хоруу нийлцсэн ч гэдэг юм өрөөснөдтэй ч гэдэг юм сайн мэл. Энүүтэй л нэгэн адил аномал ганц аномал нь тархинд даалга. Тархины эдэс бүрэн 100% төлчиж боловсрч амжааг байхдаа төрсөн учраас автизм байж шээ. Автизмыг бол ойлголтын зөрөв байна байна. Автизмын чинь өнөөдөр хүртэл бол синдром гэж ерөөс тооцохгүй байсан шүү дээ. Тэгээ автизмын синдром гэдэг сая асуулт бас тэгээд тавигдаж байна. Энэ бол зөв. Ягаг бол дотор нь 3 төрлийн синдром байгааг одоо эрдэмтд дэлгэрүүлж авах шиг байна. За гурулаан Австрийн Австрийн эрдэмтд психиатруудын улам психиатруудын нээсэн тийм синдромуудыг дахиж гаргаж ирч байгаа юм байна. Тэгэхээр ер нь бол Австрич нэг Австрийн эрдэмтэд 2018 онд бид нар хувьсал хийсэн автизмын талаар чиглэлэр гээд нэг ийм концепц яриад байгаа. Тэр нь сайн мэддэггүй. Яг шинхэний нууцлал байдаг л байх л та. Тэгэл тэнтгэн нөгөө хорт автрын кодны эглэл гэдэг шиг ингээ хэлэгдэх байх гэхэл ийм найдвар ус байгаа. Тэгэхээр ямар гурван синдром байна гэхээр нялхсан синдром гэж байгаа. Энэ бол ерөөсөө Каннери синдром гэж таанар гэдэг нь Австрийн эрдэмтэд. Каннери синдром гэдэг тийм синдром байна. Нэгээс 5 нас хүртэл гол илэрч байгаа. Ер нь автизм бол шууд ихэс төрхтэй илэрдэггүй зүгээр л өгд гараад ирдэг. 2 3 4 насны дээр илэрээд гараад ирдэг юм өвчин л дөө юм синдром. За тэр Каннери синдромоос гадна Аспергер гэж ийм синдром гэж байгаа. За тэр нь бас Австрийн эрдэмтэд. Тэр нь бол нэг л юмыг давтаж хийгээд байгаа хүүхдүүд тэрнээс өөр өөр мэдээллийг хүлээж авдаг өөрөө л доторх програмаар ярддаг юм синдромнод байгаа. За доктор Эретагийн синдром гэж байгаа. Эретагийн синдром бол ерөөсөө зүгээр өөрөө ярихтаа зөв зүгээр эрүүл мэн шиг ярина. Эрүүл хүүхдүүд яг л ямар ч эрэмэр байхгүй, ямар ч илүү хөдөлгөөн байхгүй ярина. Гадны мэдээлэл хүлээж авдаг юм синдром байгаа. Энэ нь мэдрэлийн синдром гэж нэрлэж байгаа. Энэ бол нааштай эмчилгээтэй ийм синдром. Тэгэхээр автизм бол 100% эмчилгээгүй гэдэг одоо энэ догматик ойлголт. Энэ бол хоцрогдсон ойлголт болж таарч байна. 20-30 жилийн өмнөх онцлог таарч байна. Тэгэхээр автизм бол ямар ч байсан бүрэн хэмжээгээр биш ч гэсэн зарим хэсгийн эмчилгээтэй байна. За дөрөв төвшин байдаг. Дөрөв төвшин хилээд өгч байгаа энэ эцэг эхчүүд хэрэгтэй юм байна лээ. Нэгдүгээр төвшин гэхээр эцэг эхчүүд хүүхдүүдийн автизмын ямар төвшөнд байна, ямар хөнгөн байна, хүнд байна гэдэг яаж мэдэх вэ? Энэ дөрөв төвшингээр мэднэ. Нэгдүгээр төвшин бол айдсын төвшин гэж байна. Зарим хүүхдүүд айдастай. Одоо над ирсэн тэр бичлэгүүдээс харахад ерөөсө бүх юмнаас айдаг тэр хүүхдэд айхгүй юм гэж байна. Биед нь гар өрхөөр утлаа айгаал хорлол гүйцдэг цаашаа. Тэгэл айдгүй байхдаа бас юм өргөж унах нэр аялдаа дөрөв настай хүүхдийн бичлэг байж байна. Тэгээд энэ бол айдсын синдром. Энэ бол айдсын синдром бол хамгийн хүнд автизм энэ эмчилгээ байхгүй. Тэгээ илэршилт ч гэсэн бас их төвөгтэй тэр төмтөрлийн системийн цочрох гэдэг л ийм концепт ийм эмчилгээний чиглэл бариад байгаа шүү дээ Европоч. Тэрүүгээр харин яад илэрш тийм үү? Тэрийг үлээ би сайн мэд илэрш бол илэрш ёстой л гэж бодчих.
Хоёрдугаар төвшин бол тэр өөрө гаднаас мэдээлэл хүлээж авахгүй ч гэсэн өөрө бас нэг жоохон ингээд юмаа илэрхийлэх гээд илэрхийлэл нь тэр эсэргүүцлээр гарч ирдэг. Бүх юмыг эсэргүүцдэг. Тийм хөөтөд эсэргүүцэхгүй юм гэж байх. Орчинтойгоо адаптац байхгүй зохицохгүй. Ерөөсөө артизмтай хөөтөж орчинтойгоо зохицдог өвчнэг л хэлдэг шүү. Орчин дандаа буруу байдаг. Өөрөөс нь босод бүх хүн мэдрэлийн сонголтоо өвчтэй тэгж тусгадаг. Тийм тархинтай кодтай өөрөө өглөрүүлсэн. Яг л тэр чинь артизм байхгүй. Аудоо өөрөө өвчлөлт өвчин гэсэн. За тэр эсэргүүцэл нь бол их сонин ерөөсөө одоо өөрийнх нь хийж байгаа юм юм уу өөрийнх нь арга шиг өөрийнх нь тэр үйлдэл хөдөлгөөнийг хориглосон болохоо байсан болж байна. Энэ бол эсэргүүцэл синдромтой өгдөг бай. За дараагийн төвшин. Дараагийн төвшин бол хаал болгохтай өрхөө юм хийгээд байгаа уурлаа, дилүүдтэй хөдөлгөөгээд зүсүүд болоод байдгүй. Эхний хоёр бол бас нэлээ найртай жоохон төвлөрөл явагдаад байдаг тархинд нь тийм хөвгдүүд бай. Тэр бол өрөөндөө ороод жоохон том болохоор өрөөндөө ороод одоо суучин өрхөө юм тэр юм өрдөм үү, юм ойштэм үү, юм суртэм үү яадэ тэр юм аа л хийгээд ингээд яваад. За дараагийн синдром байна. Дараагийн синдром төвшөө тэр хөвгдүүд бол бас нэлээ найштай гадаас мэдээлэл хүлээж авахгүй ч гэсэн өөрийнхөө мэдээлэл дээр бол онцгой хөгжсөн хөгжтэй байдаг. Өөрөөр англиар ядуу дэмжлэг ирсэн надад. Англиар л яриад цэвэрхэн ярилцдаг. Дээд зэргийн төвшөнд хийжэл өөрийнхөө юм. Гэхдээ тэр юуны тухай яриад байгаа яах гэж ярьж байгаа мэдэхгүй. Тийм мэдрэмж байхгүй, тийм код байхгүй. Орчинтойгоо харьцаагүй учраас орчны мэдээлэл хүлээж авахгүй шүү дээ. Гэхдээ тэрийг бол одоо эмчилгээ биш зөв хөгжүүлэх тийм чиглэлийг эрдэмт баримтлаад байгаа шүү. Ямар нэг юмар ингээд тренинг хийлгдэг, дасгалжуулдаг. Яг тэр дасгалжуулсан юм аа бол маш сайн хийдэг. Тийм байдлаар автизм байна. За хамгийн сүүлийн дөрөвдүгээр төвшин бол хөнгөн төвшин гэж манай монголчууд хэлээ сурцсан байлээ. Энэ бол яг зүгээр л хөгтөл чи зүгээр л юм. Ямар ч акцент байхгүй, ямар ч хэлэлтөө хангаа тийм үг хэлний юу байхгүй, хөдөлгөөн зүгээр. Ганцхан гаднаас мэдээлэл хүлээж авахгүй мэдээж хэрэг автизмтэй ш гадны мэдээлэл хүлээж авахгүй шүү дээ. Тэгээд тэр бол бүх юм бас л хаашаар гэдэг. Одоо над нэг үечлэг байна. Ээж дээжээ гэдэг. Цэв цүргэж. Ээж энийг ягаад буруу газар тавьчих вэ? Телевизор хараад хэлчих. Тэр хүүхдээ хэрвээ телевизор шалан дээр байх хэвээр. Тэгээд бүх юм буруу, бүх юмны байрлал, бүх юм хүний ярьж байгаа яриа дандаа буруу, дуруу байдаг тэр хүүхд. А тэр бол мэдрэлийн авд хийсэн. Мэдрэлийн сэтгэлийн хоёр тал тэр төрүүчиг нь бол дандаа нэг сэтгцэн аптизм байсан. Энэ бол мэдрэл ялгаатай шүү дээ. Тэгэхээр тэр бол нэлээд найштай аптизм. Тэр бол эмчлэгдэнэ гэж. Ер нь одоо дэлхийн эрүүл мэндийн байгууллагын тэр групп эрдэмтдийн концепцийг тодорхой олчиход байгаа шүү дээ. Эмчилгээгүй өвчин гэж юу вэ? Тийм юм байхгүй. Харин эмчилж чадахгүй төвшин л гэж байна. Тэгвэл бид төвшөнгөл дэжлүүлэх хэрэгтэй шүү дээ. Тэрийг эмчилгээж ястаа гэдэг. Ийм концепц руу орчод байгаа ялангуяа юм. Ковидос хойш эмчилгээг маш сайн судалж байгаа одоо тэр вакцины хараа сөөцөлтгөө олчих тэр өөр талбар салбар гараад ирчихсэн шүү дээ.